Анх шатны эрүүл мэндийн байгууллагаас эмнэлгийн цахим листийг хэрхэн үүсгэх талаар зааварчилгаа хүргүүлье. Үүний тулд эрүүл мэндийн нотлох цахим системд нэвтрэх хэрэг бүхэн хэмжээ өөрөө ирэх нэвтрэн урсан багш шаардлагатай бөгөөд цахим бүртгэлтсэн дээр дарж орон эмнэлгийн лист авах гэж байгаа иргэний реестрийн дугаарыг оруулна. Үүний дараа эмчлэгдсэнээ амбулаторын үзлэг гэсэн дэд хэсэг сонгоод үзлэгийн тэмдэглэл зөвлөгөө хэсэг дээр тавина. За тухайн иргэн анх үзлэг тамрагдаж байгаа юм уу? Тавт үзлэг тамрагдаж байгаа юм уу гэдгийг сонгоно. Мөн шинэ өвчлөл эсвэл хууч өвчлөл хоёрын аль нь гэдгийг сонгоно. Үүний дараа үзүүлсэн хэлбэр нь гэрээ рүү эсвэл амбулатор руу гэдгийг сонгож ямар ямар зөвөр илэрч байгааг нь тэмдэглэнэ. За үүний дараагаар ямар үзлэг хийсэн талаар мэдээлэл дэлгэрэнгүй бүгдлэх бөгөөд за үндсэн унших хэсэг үндсэн унших буюу тухайн иргэнд ямар унш тавьж үзснийг сонгож хавсарсан онш хэсгийг оруулна. А хэрвээ хавсарсан онш хэсэг байхгүй бол орхиод явж болно. Үүний дараа зөвлөгөө хэсэг дээр ямар ямар зөвлөгөө өгсөн талаар мэдээлэл дэлгэрэнгүйгээр оруулах бүгд хадгалах товч дарснаар мэдээллийг амжилттай бүртгэлээ гэсэн бичиг гарч ирнэ. Үүний дараа жагсаалт хэсэг рүү орж хэвийн төлөвтэй байгаа үссэн цахим листэн дээрээ дарж орон доошлуулхад эмнэлгийн хуудас авах гэсэн чеклист байгаа. За, тухайн иргэн нь бол энэ хөрх гэдэг хөрх эрүүл мэндийн төв дээр өмнө нь цахимд лист үүсгүүлж авч байсан байна. Үүнийг шалгах гэнт бол дээр нь дарж ороо шалгах боломжтой. А харин зөвхөн өөрийн эрүүл мэндийн байгууллага дээр үүсгэсэн цахимд листийг цааш нь өргөжлүүлэн явах боломжтой юм аа. За, тухайн эмнэлгийн хуудас авах гэдгийг зөвлөсний дараа лист авах үндслээ сонгоно. За, тухайн иргэн дээр жирэмсэн гэсэн үндслэлийг оруулаад цахим лист эхлэх огноо болон цахим лист дуусах огноог сонгож оруулан иргэний утасны дугаарыг оруулна. Үүний дараа цахим листийг бичсэн эмчийн нэрийг мөн цахим листийг баталгаажуулсан эмчийн нэрийг оруулж иргэний утасны суугаа хаягийн мэдээллийг оруулна. Үүний дараа ажлын мэдээлэл татах гэсэн товчин дээр дарахад тухайн иргэн иргэний ажилтдаг байгууллагын мэдээлэл орж ирэх бөгөөд зарим иргэн 1-с 2 болон 2-с 3 байгууллага зэрэг ажилтдаг. Тэдгээр мэдээлэлүүд нь орж ирнэ гэсэн үг. Харин аль байгууллага дээрээ эмнэлгийн цахим лист авахгүйч байгаа вэ гэдгийг сонгохын тулд гарч ирсэн байгууллагын нэрнээс сонгож дээр нь дарна. Түүний дараа сонгогдсон байгууллага хэсэг дээр тухайн эмнэлгийн листийг ашиглах гэж байгаа байгуулгын нэр гарч ирнэ гэсэн. За ингээд хадгалах товч дарна. За үүний дараа хэрвээ тухайн иргэн дээр өмнө нь хэвийн төлөвтэй үүссэн эмнэлгийн лист эсвэл нийгмийн даатгалын сервис руу илгээгдэж чадаагүй дахин илгээх төлөвтэй листүүд байх юм бол түрүүн гарч ирсэн цахим лист үүсгээгүй илгээгдэж чадаагүй цахим лист байна гэсэн мессежийг харуулах байгаа. За дахин илгээх гэсэн төлөвтэй байгаа цахим лист нь бол нийгмийн даатгалын сервис илгээгдэж чадаагүй байна гэсэн утгатай учраас та дахин илгээх гэсэн төвчин дээр дарснаар хэвийн төлөвтэй болсны дараа амжилттай боллоо гэж үзнэ. За доор нь байгаа хэвийн төлөвтэй гэсэн харагдаж байгаа цахим лист шиг ингэж харагдана гэсэн. За цахим листийг цуцлахдаа төлөв нь хэвийн төлөвт харагдаж байхад тойрон хүчингүй болох гэсэн товч харагдах бөгөөд тэрхүү төвчин дээр дарж тухайн үүсгэсэн цахим листээ хүчингүй болох боломжтой юм аа.